Би Сибирь байлнаас дорхоос өмнө гэртээ хүүхдээ хараа суудаг эмэгтэй байсан. Тийм болохоор надад ийм маш хөдөлж авах боломж бол байгаагүй. Сибирь байлнаасынхаа боломжуудыг сонсоод надад бол маш их таалагдсан. Түүн дотроос бол авто хөтөлбөрийн тухай сонсоод шууд ерөөсөө машин авах гэсэн зорилготой орж ирсэн байгаа. Миний авсан машин бол Lexus RX 450 буюу маш тансаг зэрэглэлийн машин байгаа. Энэхүү авто хөтөлбөрт оролцсоноор өөрийн мөрөөдлийн машин аваад зогсоогүй компаниасаа автоноосоороо 25,000 долларыг авсан байж байгаа. Миний хувьд бол энэ хөтөлбөрийг баг хамт олондоо маш сайн танилцуулдаг. Тийм болохоор манай багт ерөөсөө хөтөлбөрт оролцож автомашинда болъё гэсэн маш олон шинэ хүмүүс орж ирдэг байгаа. Рэнч усан автомашин унаад явахаар миний хувьд бол үнэхээр бахархалтай байдаг. Шинэ хүмүүстэй очиод тийм компаниа танилцуулахад одоо рекрут хийхэд бол маш их тустай байдаг. Манай багаас одоогийн байдлаар 5 хүн гар дээр машин авсан байгаа. Амралтанд явахдаа ингээд цуваа үүсгээд бид нар бол явхад бол үнэхээр бахархмаар байсан. Рэнч усан автомашинтай болсноор миний хувьд бол борлуулалт маань маш хурдтай өссөн. Ер нь 5 дахин өссөн байгаа. Тухайн үед би лидер цалтай байсан бол одоо өрөвийн бизнес лидер цалтай болж чадсан. Авто хөтөлбөрт оролцохыг би хүн болгонд ерөн зөвлөдөг байгаа.